Насанд хүргэцдийн 67%-аас илүү нь нойрны хямралтай тулгардаг. Насанд хүргэцдийн 44%-аас илүү хувь нь сүүлийн 5 жилийн хугацаанд нойрны чанар нь муудсан гэж үздэг. Хангалтгүй нойр нь ой санамж муудахад хүргэж болзошгүй. Шийдвэр гаргах чадвар буурах, дархлааны систем сулрах, жин нэмэгдэх зэрэг сөрөг нөлөөтэй. Night Mode Испанийн тусгай сортын гүрмийн хандын найрлагатайгаар боловсруулагдсан. Шинжлэх ухаанаар баталгаажсан байгалийн гаралтай ундаа. Нойрны чанарыг мэдэгдэхүйц сайжруулна. Нойр дутуу мэт мэдрэмжийг багасгана. Нойр хансан хөнгөн сэрнэ. 7 хоногийн дараа нойрны чанарыг сайжруулж, мөн сэтгэл зүйн үйл ажиллагаа болон мэдрэлийн тогтолцооны хэвийн үйл ажиллагааг дэмжинэ. Зүгээр л ус нэмээд унтахаасаа нэг цагийн өмнө уугаарай. Night Mode яг одоо захиалаарай.